Салам. Салам. Энэ бол Азербайджанаар сайн уу гэсэн үг. За тэгээд юу яцхан үзэгчтэй тэгээд бэлтгэнд байнаар гээд тавтай морил. За тэгээд бид нар бас өнөөдрийн бэлгэр хөтүүлээ. Нөгөө нэг л интернет кафега ер нь тоглох чинь тэгээд би яг одоо яг интернет кафега бол хөгжүүлж байгаас эхэлж ийн л да. За өмнөх эпизодоос бидэрт яг ямар өөрчлөлт гарсан бэ гэхлээр бид нар бол консолны юм огсорцсон. Тийм тэгээд ерөөхдөө бол за тий консол ямар ч юм огсорцсон тэгээд өөр бол нэмэгдсэн байхгүй тэгээд тэг иймэрхүү хөгжөөл явж байна. За тэгээд өнөөдөр хэдүүлээ би нөгөө өмнөхдөр нөгөө нэг дөрөв ширхэг биткойн энд нөгөө хатгалж ийсэн чинь цагдаа орж ирэнгүүтээ зүгээр юу ятсан. Намайг торгоод тэгээ бас нөгөө миний хамаг биткойнуудыг аваа явцсан. Тэнгуут нь би дахиад биткойн авч тавьсан байгаа биткойн майнер. Таг бас худалдаж авд юм лээ. Би энэ тоглоом чинь зүгээр нэг юм Roblox-ийн Takan Makan шиг зүгээр энгийн гэж бодсон чинь. Энэ тоглоом ч бүр амар юм бэлээ зүгээр цагдаа магдаа хахуулдаж махуулдаад яадаг яадаг ч хэлээ бүр амар амар юм байд юм бэлээ тэгээд цагдаа магдаа хахуулдаж махуулддаг гээд бүр нэг тийм байд юм бэлээ тэгээд тэрийн мөртөл мэдхгүй мөнгө зөнгөйг бас харж байгаа ах. За манай хүн FIFA тоглож байна. Йоо энэ миний энэ бүх төлөх юмнууд зүгээр 12,000 олцдаг нацсан үе. Үдсэн чинь цагдаа нь ерөөхдөө нэг л өдөр манай биткойныг шалгахаар ирэхгүй гэсэн үг. Тэгэл дахиад биткойн хөдөлж чавцгаая. Хамгаалагч бүр ямар ч ажилгүй байл нь штэ. Эцсийд тал нэрэ. Хулгайч булгайч оролцсон нөгөөтгэн бүр миний юм хумайг авцгаа ч илүү. За би энэ консолны юутэй чи чим арай тэнэг сандал тавьцгаа. Хэдүүлээ сандлаа одоо солилцгоё. Би нэг хөдөлж чавна. Бүр амар 2700-аар сандал хөдөлж чавсан. Тэгээс энэ буудлын мөнгө зүүн гэдрэгэд бүр амар олон мөнгө зүүн төлөх мөлөх юм ирдэм байлээ. Тэгээс нөгөө би банкнаас зээл аваад эхэлсэн болохоор бас их ядаргаатай. Банкнаас нөгөө зээл аваад эхэлсэн болохоор. Тэгээ би нөгөө нэг аркейд машинаас чинь бүр амар олныг аваад тавьсан байгаа. Одоо энийг бас дүрх хэвээр бахан банкны зээл мэл хэвээр нэрэ бүх төлбөрүүдэд төлнө. Үу ажилтны цалин байлаа гэнэ үү? Арай арай бүр эдэр бүр юу ч хийж өгдөггүй байж надаас цалин ихдэг гинү. Арай шүй. Тэгээс нэг хүн цохлоор бас нөгөө нэг мөнгө орж ирдээ. Мөнгө торгуулт юм бэлээ. За одоо манай температур харцгаая. Манай температур хэд болсон? 29 дэв штт. Оо энэний нөгөө кондишнер би зараа айсан штт. Oh my god. Буудл руугаа орж хонохгүйгээр зүгээр байшинда байгаад бас ээж болох юм байл л дээ. Гэтэ яг хөөдөлөө бас буудлынхаа мөнгийг бас төлөхтөө. Би өчигдөр нөгөө нэг ус гаргана мар ус гаргаж яах гэдэсэн чинь зүгээр хоолныгоо материалыг хөргөгчөд үрхэхийн тулд аваадсан юм биш үү? Яа тэгснэ зүгээр тоогооч могоо ч загин зөгнөд гэдэг нь сөй. Тооч ч бас өөрхөө ажилтайгаар үлээ. Оо яа нэ энэ манай юу л өрнөг инэ цагдаа бодлооч авахгүй бол манай энэ байшин л өрнөг инэ цагдаа бодлооч авъя орхон минь аа 4 цаг тэрнэ гэж байна 4 цаг одоо хэд болж байгаа 11 цаг болж байна дүлээ 2 давхраа худалдаж авцгаа тийм ээ вау Гэтэ 2 давхар нь ийм чичгэн гэж юу? Ая пүли. За 1 цаг болж байна. Ойртчлээ шүү 4 цаг аа. 4 цаг ер нь бол ойртчлээ шүү. Ер нь бол консолоор бас олон хүн тоглолт юм байна. Аа энэ хүн хотдог нэгч юм. Хотдог. Come on, гэлцаачтай хотдог. Хм, компьютер ч аа. Хотдаг нэхэд тахчин. Оо эргүү компьютер. За одоо л хоёрхан л худалдаж авах юм үлдсэн юм байна. Тэгээ ах уу 4 цаг болсон уу? Яа 4 цаг боллоо. Яа битэл биткойнуудыг минь хураагаад авчаарай. Please. Температур гэсэн чи бас алуу мэш шүү.
Оо энд бүр very hot гэж шít. Яна энд нэг air condition авч тавья. Яа тэр ара яг ирж шít. Лолд чи. 4 цаг. 4 цаг. 57. 58. 59. 4. За цагдаа орж шалгасан байдээ. Бити тийшээ ораа. Цагдаа. Манай би биткойн өлтөрлөөг. Ой. Биткойны мань хурацсан уу юу? Йоо, найс. Хураагагүй байна. Ацгөл байна да. За, одоо нэг хоёр давхар хөгжүүлт юм уу дөө? Хоёр давхар. Хоёр давхартаа нэг PC ухсрээ да. Ер нь хоёр давхрыг яг PC-ний өрөө болгоно. Бүр яг PC-ний. Бүтэн PC-ний өрөө болгоно. Окей, та дэлгэцүүдэд тавьчлаа. Тийм ээ, дэлгэцүүдэд тавьсан байдий. Та дөрөрдө дөрөрдө ти дөрөрэ. Йоо, ямар хурдан $1,300 болж байна. Оо, десктоп 0 альвэ? Оо, биш би босохгүй штэ альвэ? Шоколад худалдаж аваач тэ. Шоколад, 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 шоколад. Десктоп 0 альвэ? Шоколад. Шоколад. Шоколад, шоколад, шоколад. Десктоп 0. Оо. Ой, нэ маус. Сэрэг авчихлаа бүр. Хамгийн юм өвдөрх юм аа. Одоо өдрийг юу зарж байгаа гайгүй хүн шиг биш юу? Аа, явж байгаад. Аа, нэг энд тавиад. За одоо та нэр ер нь зарна. Тэгээд нэг арай нэг гайгүй. За одоо арай нэг гайгүй юмнууд давна. Энийг аваад. Эй, манай хоёр бараа шттэн байна. Хог харах дээр бүр дургуй үрдэх юм. 29 дэ штт. Яа тэгээ энэ хүү бичлэх маань ерөөхдөө л өндөрлөгт өгч ин тэгээд таалагдсан бол мэдээж лайк мөнгө subscribe авч дараад хажууд байгаа хонхоо төгсүүлэрээ төгс дээр миний мэдгэдлийг цаг тухайд нь ахвална тэгээд ямар ч юм энэ хүү бичлэх юм уудснаа мөнгөнд амсах баярлаа. Энэ хаваалагч ачи ажиллаа хэлдэ. Дээлх залдуулчлаа. Эймэр сайхан дэлгэц. Алдулцтэй. За десктоп 0 ажиллаж байна. Биш десктоп 1 ажиллаж байна. За тэгвэл одоо нэг эндэ тавьд юм байгаа зүтэй. Үгүй ямар бүдүүн дэлгэц вэ? Ямар муу дэлгэц авцсан юм уу? Юу айцаан гэд 2 дугаар давхар ашиглалтанд орсон. За тэгээд энэ хүү бичлэг юм уудснаа бүгэндээ маш их баярлалаа. Тэгээд таалагдсан бол мэдээж лайк, subscribe авч дараарай. Тэгээд дараагийн бичлэг рүү хөтөллөө. Бас илүү гоё зүйлийг туршиж илүү гоё юм хийх болно. Тий. Зөрхөд бол интернет кафега одооноос ерхэд бол эрчимтэй хөгжүүлж эхлэх болно. Тэгээд номорчлээсэн бичлэг юм уудснаа бүгэндээ баярлалаа. Тэгээд таалагдсан бол лайк, subscribe дараарай. Тэгээд дараагийн бичлэг рүү хөтөллөө. Түр баяртай үзэгчтэй. Peace out.